Монгол Улсын засгийн газар, Австрали Улсын засгийн газрын хамтын хэлцээр эрхийгдэх Дархан хотын цэвэр усны шугам шинжилэлт, ухаалаг тоолуур нэвтрүүлэх төслийн багийнхан өнгөрсөн 6 дугаар сард аймгийн засаг даргад төслөө танилцуулж байсан. Уг төсөл нь Австрали Улсын Юни Кредит банкны санхүүжилтээр иргэн төлөх нөхцөлгүйгээр 7.5 сая еврогийн хөрөнгө оруулалтаар Дархуул аймгийн хэмжээнд 14 км цэвэр усны шугам, 15,000 ширхэг ухаалаг тоолуурыг шинжилэх ажил юм а. Төслийн барилга угсралтын ажил өнөөдрөөс эхэлж цэвэр усны шугам сүлжээний эхний ээлжийн татан авалт хийгдэт байна. Дархан хотод 70 орчим км цэвэр усны шугам байдаг. Үүнээс 90 орчим км нь олон жилийн гэлээсэн насжилт өндөртэй байдаг гэжээ. Тэгвэл төслийн хүрээнд Дархан хотын ус сангамжийн шугам сүлжээний насжилт өндөртэй осол аваар их гардаг гэрчлэлтэй эсгүүдийг гол нь шинжилгээр төлөвлөд байна. Бол өөрө 21 аймгаас анх удаа хэрэгжиж байгаагаараа онцлог. За энэс өмнө бол манай Дархан ус хөдлөлт компанийнхан маань бас энэ ухаалаг тоолуурыг Дархан уул аймагт нэвтрүүлээд эхэлсэн яваа. Тэгэхээр энэ маань одоо бусад аймаг хотуудаас илүү захимдсан мөн одоо дэд бүтцийн үйл ажиллагааг захим хэлбэр рүү ухаалаг хэлбэр рүү оруулсан энэ хэлбэрийг маань дэмжиж одоо энэ хүү өнөөдрийн төсөл хэрэгжиж байна гэж ойлгож байна. А ер нь Дархан хотын үндсэн бодлого бол орон сууцлуулах бодлого. Бид нар гэр ороолоос халж орон сууцлуулах бодлогыг баримтлаж байгаа. Энэ жилийн тухайд бидний орон сууцлуулах бодлого 21 аймаг 9 дүүргээс бол 1-р дэрэмлэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ жил ашиглалтанд орох орон сууцны тоо бол хамгийн өндрөөр тооцогдож байгаа. Тийм учраас дараа дараагийн баригдах залуу усны 2-р хороолоос ахуулаад бүхий л орон сууцны бодлогууд маань өнөөдөр энэ хүү дэд бүтцийн төсөлтөө шууд хамааралтай гэж ойлгож болно. Өөрөөр хэлбэл бид нэр бас тархачуудын энэ цэвэр ус аюулгүй одоо ус уух одоо энэ цэвэр усны хангамжийн асуудал нэлээд тулгунтсан асуудал байсан. За энэ асуудлыг бол энэ жил бол ирэх жилдээ багтаагаад үндсэндээ 25 км-ийг нь ингээд бүрэн шинжилнэ. За энэ бүрэн шинжилгээтэй бол орчин үеийн хамгийн өндөр технологиор хийгдсэн одоо хоолоос аваар шинжилт одоо хийхээр болж байна. Хоёрдугаарт бол Дархуул аймгийн нийт одоогийн байдлаар бол өгч байгаа тоогоор 15,000 хэрэглэгч бол бүгдээрээ одоо цэвэр усны тоолууртаа болох юм байна. За энэ бидний үндсэндээ улсын хурлын одоо Дархуул аймгаас сонгогдсон 3 гишүүн за мөн бас одоо аймаг орон нутгийн удирдлагуудаа бидний ярьж байгаа Дархуул аймагт хүн амьдрахад хамгийн таатай эрүүл аюулгүй ийм хот тэх одоо энэ зорилгын маань л одоо нэг хэрэгжилт одоо ингээд явагдаж байгаа. Монгол Улсад ус хангамжийн үйл ажиллагаанд ухаалаг тоолуурын системийг анх удаа Дархан хотод нэвтрүүлж байна. Энэ нь манай аймагт сайн жишгийг бий болгож ухаалаг хэрэглээний давуу тал ач холбогдлыг бодит утгаар бий болгоно хэмээн үзэж байна. 15,000 ухаалаг тоолуурыг нэвтрүүлснээр хангагч байгууллагын үргүү зардлыг бууруулах, үйлчлэгийг хялбар болгохоос гадна цаашдаа өрөгөөчтэй ажиллах нөхцөл бололцоо сайжирч усны алдагдлыг бууруулснаар байгаль орчин усны нөөцийг хамгаалахад том дэмжлэг болох юм аа.